Би Монгол хүн гэхээр танд хамгийн түрүүнд юу бодогддог вэ? Хайртай ээжи, аав, ахын дүүс, хязгааргүй уудам талнуутаг, Монгол наадам, уянгалаг уртын дуу, эзэн Чингис хаан, аялагууд сайхан Монгол хэл гэдэл. Тийм ээ, бид бол энэ бүгдийн эзэд. Бидний үгдээдс энэ бүхний бидэнд бүрэн бүтэн өвлүүлэн үлдээсэн. Одоо бид ч гэсэн үүнийг үр хөвгдөдтэй уламжлуулан үлдээх цаг иржээ. Өнөөдөр тантай адил 200,000 орчим Монгол иргэн гадаадд амьдарч байна. Бидний 100,000 орчим нь хүүхэд, эдгээр хүүхдүүд маань амьдарч буй орчноос шалтгаалan гадны хэл соёлоо суралцах нь зайлшгүй. Гэхдээ Монгол хэл соёлоонч ус орхилгүй хөгжүүлэх нь Монгол сэтгэлгээнийхээ онцлогийг хадгалж үлдэх үндэс юм. Харамсалтай нь Монгол хэл соёлыг заах хүртээмжтэй боловсролын систем бүрэн хөгжөөгөөс ихэнх хүүхэд эхэл соёлоос хүнд ирж, зарим нь бүр мэдхгүй өсч байна. Хүүхдийг эхэл соёлоос нь суралцах нөхцөл боломжоор хангах нь эцэг эхчүүд цаашлаад төрийн өрг. Харин бид хамтдаа энэ асуудлыг шийдэх анхны алхмыг Монгол хэлний цахим хичээл хөтөлбөрөөр эхлүүлж байна. Монгол хэлний цахим хичээл нь дэлхийн өнцөг болон бүрээс үзэх боломжтой гадаадд амьдарч байгаа хүүхдүүдэд тусгаалan зориулсан орчин цагийн сургалтын арга барилд нийцсэн бүтээлч сонирхолтой 100 орчим видео хичээл юм. Цахим хичээлээр дамжуулан хүүхдийн эхлэлний мөлийг нэмэгдүүлж, Монгол хэлний яриа, сонсгол, бичгийн чадварыг сайжруулж, Монгол сэтгэлгээг суулгаж, Монгол хэлийн сурах хүсэл сонирхлыг нэмэгдүүлнэ. Эхлэл соёлын үр хүүхдтэй зааж сургах үйлсэд хувь нэмрээ оруулцгаая. Монгол хэлний цахим хичээл төсөл.